Хүүхэлдэйн кино эсвэл Marvel-ийн цувралууд дээр гардаг шиг юунд ч зохиосон зүгээр босдог. Хэдэн давхраас шийдэгдсэн ч хэвийн тулалддаг тийм зүйлийн хорвоо дээр байж болно гэж. Мэдээж үгүй. Гэхдээ та бидний ясны 1.6 см хэсэг нь 8000 хүртэл килограммыг даах чадaltaй. Тэгэхээр энэ ясны бат бөх чанар бол мөнхийн хадгалагддаг зүйл биш. Тодорхой хугацаа өнгөрөх тусам ясны бат бөх чанар буурч идэг. Тиймээс бид ясныхаа бат бөх чанарыг хадгалахын тулд тодорхой үүрэг гүйцэтгэдэг. Ингээд бүгдээрээ ясны бат бөх чанарыг юу бий болгодог талаар авч үзцгээе. Ясны бат бөх чанар нь витамин D, кальц, фосфор болон ясны эсүүдийн үйл ажиллагаатай холбоотой. Витамин D нь нарны шууд тусгалын тусламжтайгаар хүний арьсанд орох бөөгний дэвтэх холестеролоос үүсдэг, тосон дуустдаг чухал витамин. Бид хоол хүнсээрээ авсан кальц болон фосфорыг эзний ханаас цус руу зөөвөрлөх болон кальцийн нөөц үүсгэхэд D витамин тусалдаг. Нэг ясны витамин D байхгүй бол бид кальц, фосфороо шингээж чадахгүй алдна гэсэн үг. Кальц, фосфорын хувьд хүний яс, шүд, хүний хоромсоомын бүтэцэд ордог эрдэс ба хүний биеийн дотоод орчны тэнцвэр байдлыг хангах чухал үүрэгтэй. Мөн хүний эдээс хэвийн үйл ажиллагаа явуулахад кальц, фосфор зайлшгүй байх шаардлагатай. Тэгэхээр ясыг бүхэл бүтнийг байшин гэж төсөөлөө авч үзэх юм бол түүний барилгач нь остеобластээс, хуучин хан нураагч нь остеокласт, харин хяналт тавьдаг байнгын оршин суугч нь остеоцит эс юм. Остеокласт гэх нураагч ажилтан хуучирч муутсан ясны эдийг залгин нураадаг бол остеокластын тушаалын дагуу ажилчид нурсан зайд нь остеот гэх ханыг барьж кальц, фосфор гэх тоосгоор өрж ясыг бэхэлдэг. Ийм байдлаар байнга ясны нөхөн төлжилт явагдаж байдаг. Үүнээс гадна ясны нягтад нас, хөөс, даавар, хооллолт, хөдөлгөөний итвэх, хорт зуршил болон төрөлт гэх олон хүчин зүйл ясны нягтанд нөлөөлж байдаг. Дараах графикт ясны нягт наснаас хамаарч хэвийн үедээ хэрхэн өөрчлөгдөж байгааг харуулж байна. Бүгдээрээ зурган дээрх графикийг эрчимтэй өгсөх, харьцангуй доктортой, аажмаар уруудах гэсэн 3 хэсэгт авч үзье. 0-30 хүртэлх наснд хүний ясны хамгийн эрчимтэй өсөлтийн үе байдаг. Өөрөөр хэлбэл хүний биеийн бүхий л эрхтэн тогтолцоо эрчимтэй өсөж хөгжиж, бодисын солилцооны өндөр эрчимтэй байдагтай холбоотой. Тиймээс бид өөрсдийн ясанд өсөх боломжийг нь бүрдүүлэхийн тулд кальц, фосфор, витамин D гэх мэт ясны өсөлт хөгжил чухал бодисуудыг хоол хүнсээрээ эсвэл нэмэлт бүтээгдэхүүн байдлаар зохистой тунгаар нь авах хэрэгтэй. Харин 30-аас 45 насны үед ясны бодисын солилцооны эрчим харьцангуй доктортой болдог. Хэдийгээр графикаас энэ үед ясны нэгт буурахгүй мэт харагдаж байгаа боловч бидний амьдралын хэм маягтай холбоотой зайлшгүй өөрчлөгдөх хандлагатай байдаг. Энэ үед хүмүүс гэр бүл, ажил албаны хувьд харьцангуй докторчдог тул өөрт гаргах цаг багасаж өмнө нь хичээлдэг байсан спортоо хийж чадахгүй хөдөлгөөний итэх буурснаас гадна хорт зуршлууд нь ясны бат бөх чанарт нөлөөлдөг. Харин эмэгтэйчүүдийн хувьд нөхөрчгүй идэхтэй нас учраас жирэмслэлт болон хүүхэд хөхүүлэгтэй холбоотой ясны бат бөх чанар алдагдах буюу ясны сэргэжилтэнд өртөг хүрстэл үүсдэг. Жирэмсэн үед хүүхдийн ясны тогтолцоог бүрдүүлэхийн тулд ээжийн цуснаас урагт кальцийг ихээр зөөвөрлөдөг тул кальцийн нөөц болох яснаас шимэгдүүлж авдаг. Харин төрсний дараа хүүхдээ хөхүүлэх үед таны хоол хүнсээрээ авч буй кальц таны биеийн үйл ажиллагаанд оролцохоос гадна сүү үйлдвэрлэлтэнд оролцдог тул эрдэсийн хэрэгцээ ихсдэг. Тиймээс бид мөн л энэ үед эрдэс витаминээ заавал авах хэрэгтэй. Харин 45 наснаас хойш бодисын солилцооны эрчим буурдаг тул ясны бат бөх чанар буурдаг. Мөн цэвэршил дааврын бууралттай холбоотой яс сэргийгч нь ихсдэг ахнэ. Гэхдээ энэ нь цаг хугацааны ихээр явагддаг байгалийн хууль юм. Тэгвэл бид юунаас эдгээр эрдэс витамин D-гээ авах боломжтой вэ? Наснаас хамаарат эдгээр эрдэс бодис витамин D-гээ өдөрт авах зохистой хэмжээ нь өөр байдаг. Тэгвэл кальцийг насанд хүрсэн хүмүүс дунджаар 1000 мг авах ёстой гэж үзвэл энэ нь 1 литр сүү 1.5 кг бүхэл үрийн талах эсвэл 1 кг брокколи идэх шаардлагатай байна. Фосфорын хувьд гэвэл өдөрт авах зохистой хэмжээ нь 700 мг байх бөгөөд энэ нь мөн л 1 литр сүү 50 ширхэг алин эсвэл бүр 1.3 кг төмөстэй тэнцэнэ. Витамин D-гийн хувьд манайх шиг үйлчлэл ихтэй, эрс дэс уур амьсгалтай мөн нарны тусгал бага тусдаг оронд арьсан дор витамин D үүсгэх нь бага байдаг. Судалгаагаар үзэхэд толгой дараалан буюу Монголын хүн амын 99.8% нь витамин D-гийн дутагдaltaй гэж гарсан байдаг. Хэдийгээр витамин D-гийн өдөрт авах зохистой хэмжээ 400-аас 800 олон улсын нэгж байдаг ч манайхны хувьд 1000-аас 2000 олон улсын нэгж уух шаардлагатай. Бид хэрвээ хоол хүнсээрээ витамин D-г авъя гэвэл 30 ширхэг өндөг идэх шаардлагатай болдог. Энэ мэдээж боломжгүй шүү дээ. Тэгвэл Монголын зах зээл зарагдаж буй
синобик гэх бүтээгдэхүүн нь кальц, Д витамин, үүнээс гадна төмөр болон олигомил ясны пептидийг өөртөө агуулсан байдаг. Ясны пептидийг шувууны өндөгний хайснаас ялгаж авдаг бөгөөд энэ нь ясны остеобласт болон остеокластсын үүсгэж дэмждэг байна. Харин синобикийн найрлагдах дараагийн нэгэн чухал нэгдэл бол олигомил. Олигомил нь гидсний ханаас кальцийн шимэгдлийг нэмэгдүүлдэг уураг юм. Синобикт агуулгадах кальц, витамин Д, төмөр, олигомил ясны пептидийг цогцоор нь хэрэглэснээр дангаар хэрэглэснээс илүү ясны нэгтийг сайжруулж бат бөх болгодог. Хэрвээ та болон таны хүүхдэд хоолны дуршил буурах, нойрны хэмнэл өөрчлөгдөх, эсвэл анхаарал төвлөрөлт алдагддаг шинж тэмдэг илэрвэл та эдгээр эрдэс бодисыг зайлшгүй нэмэлтээр хэрэглэх шаардлагатай. Тэгэхээр синобикийн нэг шинэ хэлбэр болох синобик бар нь зах зээлд нэвтэрсэн байна. Энэ синобик бар нь ясны нэгтэд нөлөөлдөг бүх бодисыг өөртөө агуулсан байх нь. Та өдөрт өндөр сахарын агуулмжтай чихэр шоколад бэлруу идж яхахын оронд синобик бар идээд өөртөө хэрэгтэй эрдэс бодис витамины тодорхой хэмжээг хангаж энерги нөхөх боломжтой. Тэгвэл хооллолтоос гадна хөдөлгөөний идэхгүй байдлаас олж ясны бат бөх чанар буурдаг. Яагаад? Дасгал хөдөлгөөн хийснээр буюу бид булчингаа ажиллуулснаар бидний цусан дах кальц болон фосфор идэвхтэйгээр ясанд зөөвөрлөгдөж очдог. Харин хэрвээ бид дасгал хөдөлгөөн хийж идэвхтэй амьдрахгүй бол бидний барилгын ажилчид материалгүй болно гэсэн үг юм. Тэгвэл ямар хэлбэрийн дасгал хөдөлгөөн хийх вэ? Та фитнес, йога, бүжиглэх, алхах гэх мэтчлэн маш олон төрлийн идэвхтэй хөдөлгөөнүүдээс өөрийн цаг зав болон хэм маягтай тохируулан сонгох хэрэгтэй. Дасгалыг хүний амьсгалын тоо болон зүрхний цохилтыг хэр олшруулж байгаагаар нь бага, дунд, өндөр эрчимтэй гэж хуваадаг. Бага эрчимтэй дасгал. Үүнийг идэвхтэй хөдөлгөөн хийх боломжгүй өндөр настангууд эсвэл эрүүл мэндийн ямар нэгэн байдалтай байгаа хүмүүс илүү зөвлөдөг. Эдгээрт удаан алхах, сандал дээр суух, буудан дээр суух, бүр унтах хүртэл ордог. Дунд эрчмийн дасгал. Энэ хөдөлгөөн заавал хийх ёстой хөдөлгөөний дутагдалд орох эрсдэлтэй хүмүүс зөвлөдөг. Дугуй унах, алхах, фитнест явах, мөн гэртээ хөнгөн дасгал хийх ордог. Өндөр эрчмийн дасгал. Энэ идэвхтэй хөдөлгөөн гэхэд ямар нэгэн эрүүл мэндийн саадгүй хүмүүст маш тохиромжтой. Сакс тоглох, хөл бөмбөг тоглох, усан сэлэх, фитнест явах, аэробикт явах гэд таны төсөлж болох бүхэл дасгалыг чөлөөтэй хийж болно гэсэн үг юм. Тэгвэл хүүхдээ эсвэл ачцыг хараад гэртээ унждаг эмээ, өвөө, аав ээж та гэрээ ажиллаа хийгээд амьсгаадаж хөлсч нь гарч зүрхний тоочин бага хэмжээгээр оршиж байвал та хөдөлгөөний идэвхтэй байна гэсэн үг юм. Гэтэ мэдээж бид нэр өдөр болгон шалгаагаа тоосоо сураад гэрийнхаа бүх болон тохойг цагаан сарын шиг цэвэрлдэггүй. Тиймээс та заавал 7 хоногт 3 удаа 30-аас багагүй минутаар өөртөө цаг гаргаж хөдөлгөөний идэвхтэй байх шаардлагатай шүү. Ингээд өнөөдрийн сэдвээ дүгнвэл ясны бат бөх байдлыг бүрдүүлэхэд кальц, фосфор, витамин Д болон ясны эсүүд чухал үүрэг гүйцэтгэдэг. Мөн эдгээрийг заавал хоол хүнс болон нэмэлт бүтээгдэхүүн байдлаар нөхөх шаардлагатай. Хоолтой хамт дасгал хөдөлгөөний заавал хослуулж байж ясанд бат бөх чанараа хадгалдаг. Ингээд эрүүл амьдралын хэв маяг нь зөв хооллолт болон хөдөлгөөний идэвхтэй байдлаас эхэлдэг. Gen Z-тэй цуг байдаг та бүхэндээ баярлалаа.